Yeah, como ser Монгол ингээд 3 сарын 22-ноос 25-ны хооронд Бачаатай олон улсын бүжгийн фестивал одоо анх удаа болох гэж байгаа. А тэр фестивал дээр манай Freedom Dance Studio-гийн хипхоп бүжгийн boot camp 4 хоногийн одоо сургалт орно. Тэгээд хипхоп бүжгийг сонирхдаг залуус бүжгэлж бүжгэл хийдэг. Тэгэхээр үржи. 3 сарын 20-ноос 25.